За, өнөөдөр бол бидний буудал дээр өнгөрөөж байгаа сүүлийн буудлаас одоо явах гэж байна. Тэгээ ямар ч эхний ээлжинд өглөөний цайндаа орчихъё. Тэгээ бид хэд ингээд чимдамаа бүгдийг баглаад янзалчлаа. Чимдам, цүнх. За, тэгээд памперс маань байж гин. За, энэ нөгөө шопинг хийж авсан юм байна. За, эхнэрийн чимдам байна. Миний хоёр охин явахад бэлэн. Миний гурван охидууд явахад бэлэн. Тийм үү? Өглөөний цайгаа. Тийм. Өглөөний цайгаа уучихаад тэгээд бид явлаа. Пэдэд алтын. Би уцаа орой. За, тэгээ өглөөний цайндаа орлоо. Өнөөдрийн шинээр очих буудал маань ямар хуу ах бол доо? Хэдүүлээ. Харцгаая. Чам дээр минь асгарах гээд одод түгжээ. Үзэсгэлэнт минь хамарсан уу? Йоо, энэ хүүхэд өдөр ирэх тусам том болоод байгаа юм санагдал. Тийм. Хөлөө дээр. Улам том болоод байгаа юм санагдаад. Манай охид, манай том охин улам бондоогоод байгаа юм шиг санагдаад. Хаван байж. Харин тийм хаван байж болох. За, цайгаа оцсон. Morning. Бас эмнэлгээс гарсан мөртлөө инээдтэй гэсэн. Йоо, хүн айлгаад байгаа юм аа. Өглөөний минь сайхан амарсан уу? Сайхан амарсан. За, одоо та хэд болохоор тусдаа буудал руу явна штэ. Сэтгэл санаа хэр байна? Гоё. Салж байгаадаа гоё юм уу? Дарангуйллаас гарч байна. Бид дарангуйлалтай үлдэж байгаа. Тэ мэдж байгаа өстө одоо ингээ өглөөнөөс эхлээл дарамталж байна. We are free. 15 цаг 15 цагаас check in бол нь хийгдэх юм манай дараагийн буудлын. Тэгсэн чи явъя. Явъя, явъя, явъя. Явъя гэл нэг яаруулсан л хүн байна. Юундаа чи яарад байгаа бөө мэт. Live хийж байхад Олигогийн Instagram дээр Чиний Instagram чи obuka_зураас 13. Манай Уилийн Instagram obuka_зураас 13. Нөхрийнхөө Instagram-ыг устгуулсан. Нөхөр нь айгуу дарамтанд амьдардаг. Сайхан амарсан уу? Аа? За, цайгаа ууцгаая да. Вэ. 7 хоногоор бүкээлээд ирсэн бол одоо ингээд буцах байсан байгаа. Их гунигтай. Айгуу гунигтай. Тийм ойлгож байгаа бох те. Гэртээ харих дургүйдээ биш. Хамгийн тухтай газар бол гэр. Угтаж авч байгаа гэр нь саар дутаан дунд байдаг болохоор харихад жоохон дургүй байгаад байгаа юм. Тэрнээс гэртээ харих дургүй хүн хэн байх вэ? Манай урт охин. Манай урт охин бөгсөө угаалгаж байгаад савангийн тавиурыг эвдсэн. Тэгээд нэг 100 100 баатын өрөнд орцоо одоо 100 баатаа төлөхгөө л дээрэс нь барьцаа мөнгө буцааж авах гаал. Тэгээд л ээж нөө. Бид хэд нөгөө нэг ирснээсээ хойш <clears throat> энд ирээд нөгөө шопинг хийсэн штэ. Тэгээ нөгөө шопинг хийсэн чинь манай ачаа жоох ихэдчихлээ. Тэгэхээр Монголд байхдаа ер нь нэг шопинг хийгээд хэрэггүй юм байна. Монголд байхдаа нэг өмсөх ганц нэг хоёр солионы хувцас аваад тэгээ энд ирээ шопинг хийгээд эндээсээ юм цуглуулад явбал бас айгүй зүгээр юм шиг байна. За, тэгээ өнөө орой бид Old Town Phuket үзэж магадгүй. А одоо энэ 31-нд 12 сарын 31-нд манай эмээ ирэх байхгүй юу бид нар дээр. Тэгээ 12 сарын 31-нд эмээ ирэнгүүт island trip-үүдээ хий гэж ярилцлаа. Эмээ ирэхээр ядаж хийх юмтай бай. Тэгээ бид нөгөө нэг том буддагийн хөшөө өдр орно. Тийм болохоор ер нь эмээг ирэхлээр бас гоё гоё юмнуудаа өргөжлүүлээд хий. Бид нарт одоо хоног хугацаа дахиад зөндөө байгаа болохоор тэр үедээ гоё өргөжлүүлээд юмаа бас хий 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 гэж төлөвлөө явчлаа. Одоо энэ чинээс гараад бидний очих буудал бол. Одоо энэ буудлаас бол тэ айгүй гоё гоё буудал байгаа. Надад бүр хамгийн их таалагдж байгаа юм нь фитнес нь таалагдж байгаа. Тэр буудлынх нь жим нь надад маш их таалагдж байгаа. Манай хоёр бүксээ угааж гараад ирсэн. Яасан. Манай хоёр бүксээ угааж гараад ирсэн. Тэр дахиад даавууг нь. Аа? Дааван дээр нь дахиад баас болгоо гэсэн. Энд ирснээс хойш хоёр дахь даавуу будаа олголт. За сайхан аялцгаагаарай. Bye bye. Аа монголчууд юм байна нас. За тэгээд Очко явах юм уу? Очко явахгүй явахгүй. Очко үлдэхээр болсноо. За ингээд нэг маань өөр буудалд бууж байгаа. За бидний дараагийн буудал ямар ахыг хамтдаа харцгаая. Баярлалаа. За бас л эхний буудлаас гарахдаа хөөрхөн адал явдалтай. Ямар ч нөгөө нэг манай жижиг охин бөгсөө угаалгаж байхдаа нэг юуг нь нөгөө нэг савангийн тавиурыг хагалчихсан. Унагаагаад тэгээд тэрэн дээр яг 100 бат авч байгаа, 100000 төгрөг авч байгаа. Тэгсэн чинь сая би нөгөө нэг барьцаа мөнгө авах гээд орсон чинь нэг ширхэг цайны албан хаана байгаа гэнэ. Юмтайгаа холиод аль. Үгүй тэгж далтыг би охиныхоо өөрийнх нь халбагыг л авч далд байсан том халбага. Ямар том? Цүнхэн дотор нэг том халбага байсан юм. Манай Монголоос ирсэн. Би тэр халбагаа бол таньж байгаа. Тэгээд тэгсэн цайны халбагаа надаас нэг чинь үгүй би мэдэхгүй байна гэдгсэн чинь. Цайны халбаган дээр 50 бат авч чинь 5000 төгрөг. За гэ тэгээ өгчлөө. За одоо дараагийн буудлаа хамтдаа харцгаая да. Дараагийн буудал гоё байх ёстой. Манай охин энэ ард амьдралын аз жаргалын амтыг мэдрээд явж байна. Ганцаараа суусан тор дүрэн чихэр жимсэн бол умбаж байна. I have to check out these 340. Yeah. No, they don't give here. No, they only give at the end. Хүүхдийн тоглоом Kids Club гэдэг. Ямар хөөрхөн. Okay, see you guys later. See ya. За энэ pool юм шиг. Get cool towels. Nice. Бильярдтай байна. За бид нар дараагийнхаа буудал дээр ирлээ. Гоё буудал байна. За энэ гадаана ийм софт теннис тоглодог ийм талбайтай. За тэгээд бас энд мини теннис гэж байна. За энэ харагдаж байгаа энэ том энэ тэр чигтээ фитнес нь. За одоо хэдүүлээ фитнес рүү орцгооё. Нөө за фитнес энд байна. Оо. А энэ лайф фитнесийн төхөөрөмжнүүд байна. Yes.. Бильярдтай. Тэгээ бас pool эдэр нас айгүй хөөрхөн юм байна. За, одоо хамгийн гол юм бидний байрлах, хоноглох. Яа. Бидний байрлах, хоноглох буудал дотроо яг ямар байгаа вэ гэдгийг цэвэрлэгээ хийгдэж байна гэж байна. Тэгээд орж үзэх нэ. За, энэ бол Kids Club. Гоё юм манай. Ха? Сайн юу бэ? Ой, сайн уу, гага? Буудал маань check-in хийгдээд ер нь бол нэг ойролцоогоор 3 3 цагийн үед орох юм шиг байна. Тэгээ буудлаа хүлээх зуураа бидэд ойрхон байдаг энэ outlet дээр ирсэн байна. За, бид хэдийн shopping-ийг үзээд бараг бид хэдийн shopping бол сайн shopping хийгдэж байна. За, Adidas 50% хямдарсан байна гэж. Adidas руу орж үзье дээ. Охиндоо Skechers-ээс нэг юм гутал авах гээд нийм хоёр гутал. Тэгсэн чинь сонгож чаддаггүй. За, би охиноо өрөд. Ийм. Надад л энэ нөөрхөн арай хөөрхөн харагдаад байна. Тэгээд эхнэрт болохоор аль аль нь л хөөрхөн байгаа. Хоёуланг нь авъя гэсэн чинь хоёуланг нь авахгүй гэсэн. Тэгээ бид тэр одоо ингээд сонгох чинь. Аль нь охин, миний охин? За, миний охин алийг авмаар байна? Аль? Гараараа заачих за. Алийг нь авах вэ? Алийг авах вэ? Хоёуланг нь. Энэ хөөрхөн юм шиг. За сонгочих. Энэ. За, байж байгаарай. Байж. Худлаа, ямар муухай тэгэж сонголт хийхгүй. За, шууд гараа. За, би одоо ардаа хийцээ. За, баруун зүүн үү? Зүүн юм уу? Шууд гараа. Шал болиосон. Наа чи шал сонин шүү дээ. За, өөрөө сонгосон. Миний охин аль нь вэ? За, миний охин сонгоод авчих өөрөө. Йоо, ямар хэцүү юм бэ? Хоёуланг нь аваад байгаа байхгүй дээ энэ хүүхд болохоор. За, миний охин нэгийг авчих. Алийг авах вэ? Аль нь? Энэ үү? Энийг авах уу? Энийг авах уу? Аа, энийг авах уу? Тий, миний охин ч аавтайгаа адилхан сонгоод шүү дээ. Адилхан л ах. Нийлээд 200 хэд л болно шүү дээ. 260 л болно шүү дээ нийлээд. Хоёр адилхан юманд мөнгө өгөхгүй арай өөр гоё юм аа. Нэгийг Хоёр адилхан юманд мөнгө. That's okay. This one. Take it. Yes. Yeah. 22. 22. За, яг эхнэрийнхээ үгээр л болъё доо нэг удаа. 22. Okay. Энэ өөр юм шиг байна. Юм сонгох тал дээр нэг иймэрхүү. За, явъя миний охин. Би тэгэхдээ ер нь хаанаас нь ч харсан shopping хийх төрлийн хүн биш байгаа зү. Үгүй чи ямар хөөрхөн юм бэ? Нүхи цодын болдоо. Юу одоо цодын болдоо? Зэн үү? Манай эхнэр нөгөө нэг заримдаа гарахдаа аавынхаа картыг аваа гараа явдаг байхгүй. Тэгээ манай охидууд одоо том болоо миний картыг аваад гараа явахдаа маа миний охидууд аваад яв. Ор бэбэ. Том аавын карт бол limited edition гэж. Минийх бол unlimited болчихоод байгаа. Гэхдээ яг вэ бас аав насан дээр чи limited бас карт болгох юм бэл тий. Би болно, би чадна харж байгаа. Карт өөрөө. Shopping хийхээр нүдэн сэргээл байдаг хүмүүс үйд яг тийм зүгээр. Let's go. Манай охин ингээд ээжийнхээ утсыг нэхэд ерөөсөө тайван байхаа больсон. Аймар хэцүү байгаа. Би тэврэх юм уу? Обай гэх юм уу? За. Тэврээ. Хайртай мó ээждээ? Ээждээ хайртай мó? Хайртай гэж. Хайртай шүү гэж. За, дараагийн дэлгүүр рүү орцгооё. За, шопинго хийгээд ер нь дуусчлаа. Одоо гоё буудал дээрээ очиж амраад бэлтгэл фитнес эдрээ хийгээд ер нь буудал дээрээ унжия даа. Өөр ч нэг бодсон санасан юм алгаа өнөөдөр. За, бид буудал руугаа орох гээд догдлоод зүгээр. За. За, хэдүүлээ буудал руугаа орцгооё. Энэ манай буудлын өрөө байна. Карт уншууллаа. Ца цара ца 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 цара ца ца цара тус тус ортой юм байна. За, карта хийчихье. Оба. Ва. Ва. За, бидний буудал. Энэ хаалга нь хаагдах гээд байгаа юм шиг. Хааш юм. Уу. Уу, энд нэг юм та. За, оо, далаар байгаа харсан цонхтой. Тийм ээ, бид эцэст нь бид далай руугаа харсан цонхтой буудалд буулаа. Далай харагдаж байна уу? Таалагдж байна. За, манай шинэ буудлын view нэг иймэрхүү. Аймар гоё. Бидний шинэ буудал таалагдаж байна. What's the энэ юу вэ? Энэ юу юм бол? Энд нэг юм нууц өрөө байна. Аа. What's Ажлын өрөө лүү? The door is locked. Аа. Далай руу харсан цонхтой өрөө байна. Гоё юм уу? Гоё биш юм уу? Хар наа чи харууцсан айгуу. Би наа орч дуугарч ин үсттэй. Хөдөлж байна. Яа, янз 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 янз. Одоо фитнес рүүгээ орно, хувцас нараа угаана. Бид нарт хийх юм зөндөө байна. За, би 3-ыг орхиод бэлтгэлдээ гарлаа. Бэлтгэлээ явж хийчээд ирээ. Та гурав байж ах уу? Буудал нь таалагдж байна уу? Унтлаа ядраад. Тухтай буудалд ирсэн чинь гоё юм. Цэвэрхэн гоё тухтай. Би жимрүү. Тийм, хүүхдүүдэд ч тухтай байх шиг байна. За, би бэлтгэл рүүгээ гарлаа. Энэ арай luxury байна. Тэгээ бид хэд яагаад энд 3 хонож байгаа вэ гэхлээр 19-өөс 29 хүртэл биш, 19-өөс 7 хоног явна гэж төлөвлөж исэн болохоор төлөвлөгөөгөө заашиг 10 хоног болгоё гээд 29 бол 29 болгосон. Тэгээд за 29 үлдсэн 3 хоногтоо хэдүүлээ гоё буудалд бууя гээд тэгээ эндээ захиалга өгсөн. Тэгэнгүүтээ за больё, ерөөсөө дахиад нэмээд дахиад 7 хоног сунгая, 10 хоног сунгая гээд ингээ өдөр явах өдрүүдээ сунгаад улам юм тогтворгүй байгаадсан болохоор тэгээ энэ ч нэ үргэлжлүүлээ дахиад 7 хоног болгочихъя гээд тэгсэн чинь энд нь буудлынх нь өрөө дууссан. Тэгээ бид дахиад энэ ч нэ өрөөгөө сунгаж чадаагүй. Тэгээ одоо энэ ч нэ 3 хоночхоод бид дараагийнхаа захиалга өгсөн буудал руу явна. Гэхдээ энэ чэнээсээ бүр салаад явна. Бид дөрөв тусдаа яваад өгнө. За, жим рүү орлоо. За, бэлтгэлээ хийж ороод ирсэн. Манай гурав бас ирсэн. Бид хэд одоо бассейн руу гарах гээд. За, тэгээ охиныхоо хоолыг хийж идүүлчихэд бид бассейн руу гарлаа. Яг ингээ өрөөнөөсөө ингээ далай руу харахаар үнэхээр гоё харагдаж байна. Аа я я я я. Энэ буудалдаа 3 хонно гэж бодохоор жаахан гунигтай байна. Хасаа аваарай. Шал өөр гүйц. Бидний өмнөх байсан буудлаас бид гурав нэг, бид дөрөв нэг ийм тэрэг авсан. Тэгэхгүй бол бас жоохон хэцүү байгаадсан болохоор ялчгүй ийм тэрэг авсан. За, энд буцгаая. Ийм юм авсан. Тийм, бас ийм юм авсан. Ийм юм бас авчирвал их зүгээр юм байна. Манай охин уг нь байд юм, бид хоёр мартчихсан. Тийм, манай охинд байд юм. Тийм, бид хоёр дааж мартчихж шал тэрэг. За, бассейн руугаа орцгооё. Манай өмнөх буудалд ийм халаад бид нар манай өрөөнд ийм халаад байгаагүй шүү дээ. Тэ. Байсан юм уу? Би анзаараагүй. Тэр ингээ хүүхдүүдийнх нь тоглодог хэсэг, энэ ингээд томчуудынх нь ордог хэсэг. Тийм юм шиг байна. Нөгөө дөрөв айдсан юм, нөгөө гурав айдсан юм л. Аа, энэ pool бар юм шиг байна. Аа, гэрэл нас гоё харагдаж байна. Над руу чаасаа би. За, миний биш. Аба. Убла. Вау. Ваа, ямар. Бараарай миний охин. Ваа, яасан гоё юм. Юу гарч. Ичээгүй юм уу та хоёр? За, за. Энд гарны бус. Гоё бэлтгэлээ хийчлээ. Тэр огоор охидууд маань ч гэсэн бас жоохон унтчлаа. Тэгээ одоо бассейндээ сэлж гин. Өмнөх буудлаас бол хэд дахин илүү гоё буудал байна. Баярлаа. За, тэгээд бидний влогтой хамт байгаарай. Монгол хүнтэй таарсан. Нааш ойрттой. Нааш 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 чи нэг сайн үгтэй. Энэ юу авсан бэ бэ? Юу юм? Strawberry. Аа, за, strawberry амс харал та. Гоё харагдчих. Оба нара ва. Мм. Яг гоё жимсний амтар юм байна. Нэ нэ нэ. За, баярлалаа. За, ингээд бидний аялал 40% та явж байна. За, үргэлжлээд гоё влогоо үзэж байгаарай. Удахгүй үргэлжлээд гоё гоё аяллын газруудаараа явах болно. Тэгээ влог бичлэгтэйгээ үргэлж хамт байгаа үзэгч та нартаа бүгдэнд нь маш их баярлалаа. Бүгдэнд нь зүрх илгээе. Бүгдэнд нь дулаан энерги илгээе. Аа гүчнэх аа. Бүгдэнд нь дулаахан энерги бэлэглэе. За, тэгээд бас шинэ он шинэ жилийн баярын мэнд хүргэе. Шинэ оноо сайхан угтацгаагаарай. Өнөөдрийн влогт хамт байсанд баярлалаа. Bye bye. За, бүгдээрээ влог үзээд дууссан байх. Энэ бол нэмэлт. Нэмэлт, нэмэлт. Сая бид дөрөв хоол идэж байгаад тэгээд манай хоёр үлдээд охиныг хооллоод үлдсэн эхнэр. Тэгээд тэр овгоор нь охин бид хоёр. Тэр овгоор нь охин бид хоёр юу лөө доошо Пандора руу ороод тэгээ Пандорагаас ээждээ шинэ жилийн бэлэг аваад тэгээд эхнэр мэдээгүй ямар ч байсан. Манай хоёр одоо энэ дээр гурван давхраараа явж байгаа. Гэхдээ хаана явж байгааг нь мэдэхгүй. Түрүүн энэ дээгүүр бид хоёрыг хайгаа явж байсан.. Одоо тэгээд үргэлжлээд буудалд очиод он гарах мөчинд эхнэртээ бэлгийг нь шинэ оныхоо бэлгийг өгнө. За, тэгээ ямар бэлэг авсан бэ гэдгийг одоохондоо сюрприз болгоод үлдээчихье. За, тэгээ хэдүүлээ орой очиод он гарах мөчид реакшн хамтдаа харцгаах болно. Баярлалаа. Догдлоод байна. Он гарах цагт 3 4. Та уурлацсан. Та уурлацсан шүү дээ. Ой. Яа л та. Түрүүнээс хойш л хүн чим гэж бодсон байх. Хүн тэгээд таалагдахгүй болохоор л ер нь уурлаа үсттэй. Би өдөржингөө бүхэл өдөржингөө би таалагдахгүй юм гэж би тийм үү байнга л уурлах гэж байгаа. Тийм. Эсвэл гараа яв. Би бүхэл өдөржингөө уурлаагүй шүү дээ. Юу яриад байгаа юм? Дандаа л юм болгонд л уурлаж байгаа үстэй. Хүч. Энэ өрөө гэхдээ балай харанхуй юм бэ. Тэр өрөө ч харанхуй л гэсэн шүү дээ. Гоё бичлэг хийчих гэхээр хав харанхуй нэг балай. Хэрэлдэж бичлэг хийх гэж байгаа юм уу? Миний уур мөрөж хүрэх чи түрүүнээс хойш. Шинэ оны мэнд хүргэе. Он гарахад хэдхэн минут үлдсэн байна. Бид авчирна. За бэбэ. Бүхний памперснуудыг надад бэлтгэж өгөөч. Хэдэн памперс, хэд хэдэн памперс авчих вэ? Аа. Жижиг охины памперс авах юм ерөөсөө. Шинэ жил манайд ирлээ. Жижиг охины хоёр памперс нэмэх үү? Хоёрыг нэмж. Тэгэхээр хоёрыг хангалттай дөрөв байхад. Маргааш бид хүсэн хүлээсэн island trip-тэй гарч байгаа. Тэгээд island trip-ийн vlog бол орох арай болоогүй байгаа. Гэхдээ island trip-ийн vlog гоё байх байх гэдэгт би бол итгэж байна. Тийм, найдаж байна. Ямар ч хоёр хүүхдээ л нэг аятайхан авч явна даа гэл бодож байна. За, одоо шампанскаа будуулаад оноо гаргачаад тэгээд бид дөрөв эртхэн унтлаа. А эндхийн цагаар ер нь бол 11 цагт эндхийн цагаар 11 цагт Монголд он гарна. Тийм болохоор бидэд 11 гэж шампанскаа буудуулаад тэгээд унтна. А одоо нэг гоё юм хийнэ. Тэр нь болохоор 2025 онд хийж бүтээх зүйлсийнхаа дарааллыг бид хоёр бичнэ. А тэр зүйл бол зөвхөн бид хоёрт үлдэнэ. Тэгээд 2025 оныхоо төгсгөл бид хоёр нөгөө 2024 онд тэгж биччихсэн. Тэгээд яг тэрнийхээ хэр их зүйлс ингээ биелсэн байна. Тэрийгээ ингээд Монголд очиж байгаад үзнэ. Тэгээд тэрнтэй адилхан одоо бид хоёр Таиландын Пхукетэд байна. Тэгээд 2025 ондоо яг юу юу хийж бүтээх үү? Өөрсдөндөө ямар ямар хөрөнгө оруулалт хийх үү? Тэгээ шинэлэг зүйлсүүд юу хийх үү гэдэг одоо бүх дарааллуудаа бичиж одоо тэрүүгээрээ бид хоёр манифест хийнэ. Одоо машинаа томруулахаар бол том машин авна, дахиад гадагшаа аялна, байраа томруулна. Өөр одоо юу вэ? <coughs> Өөр одоо өөр юу вэ да? За, ямар ч сан тиймэрхүү юмнуудаа бичнэ, бүгднийг нь бичээд тэгээд хадгалчихна. Тэгээ Монголд очиод тэрийг далд хийдэг газар руугаа далд хийгээд 2026 оныхоо төгсгөл дээр нь бид үди 2026 оныхоо төгсгөл дээр гаргаж ирж яг юу юу хийж бүтээсэн бэ? Тэрийгээ шалганаа. Гэхдээ миний бодлоор бас тэгэж бичгээс илүү нөгөө хүслийн самбар хийгээд тавьчвал бас зүгээр юм болов уу гэж бодсон байхгүй энэ жил. Гэхдээ гэртээ байхгүй юм чинь хийж чадахгүй шин. Монголд очиод хичээл явдаг. Өдөр ирэх тусам л энэ хүүхэн хөөрхөн болоод байна. Улам л хөөрхөн болоод байна. Зөндөө том болоод хөөрхөн болоод байна. Аль нь хөөрхөн болоод байгаа? Чи. Дуган дээр нь. Тийм л болоод байна даа. Хоёуланг нь тэвэрч ирээгүй нь яамаа тий. Чи. Тэ. Чи. За тэгээ он солигдох мөчид бичлэгээ үргэлжлүүлье. Танд ярих юм байна уу? Гоё юм. Би маргааш өглөө босч хоол хийнэ. Тийм, өглөө босч нөгөө бантан мантангаа хийж авч гарна. Аа, памперснуудаа бэлтжлээ. Бидний памперсыг мэдж байгаа те. Миними. Англи технологиор Монголд хийгддэг миними чихтэйгээ явж байгаа. Бид хоёрын одоо бид дөрвийн аяллын памперсны хэрэглээг бүхэлд нь хангаж өгөөд явж байгаа. Минимигийн хамт олондоо бас энэ оны сүүлд хэлэхэд маш их баярлалаа. Охидууд маань нэгдүгээр харшилахгүй, хоёрдугаарт памперс нь ингээд дүүрж хальдаггүй, гуравдугаарт одоо нөгөө нэг дулаан оронд ингээд зүүхэд одоо ингээд зузаан юм өмссөн биш, айгуу гоё нингэн материалтай байдаг болохоор айгуу гоё байгаа. Тэгээд ер нь бол сүлжээ дэлгүүрүүдээр бараг бүгдэнгээр нь зарагдаж байгаа. Та бүхэн ч гэсэн аваад хэрэглээд үзээрэй гэж хэлмээр байна. Таалагдана гэдэгт бол итгэлтэй. За. Рекевса! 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 За. Одоо оноо гаргах гэж байна бид хэд. Пэж юм нөхөө. Бид хэд одоо энд Монгол цагаараа оноо гаргаад тэгээ гоё ингээд видео коллоор хаашаа чарсан боллоо. Видео коллоор ингээ ээжтэйгээ ярьж байгаад тэгээ оноо гаргах гэж ээж аавтайгаа ярьж байгаад оноо гаргах гэж байна. Тэгээ эртхэн амрахгүй бол маргааш бид өглөө 6 цагаас аялалдаа гарнаа. За тэгээ одоо гоё шампанскаа буудуулаад эртхэн амарцгаах болно. Нэг гоё ширээ засаагүй ч гэсэн бид өнөөдөр маш гоё Макдоналдс идсэн. Та гурлаа оноо гаргах гэж байгаа юм уу? Гурлаа оноо гаргах гэж байгаа юм уу? Үгүй, аавтайгаа дөрвүүлээ. Аав нь байгаа юм уу? За энд тавьчих. Түрүүн видео кол хийгээд харагдахгүй байсан. Манай охины уур нь хүрээд болтгүй. Шампанскаа буудуулчхаад унтахаас. Буудуулчхаад эрт унтах гад. Харин манайх одоо буудуулч уг нь 11 болж байна энд. За ав дээр. Элийн энэ кондишныг жоохон хасъя. Аха. Кондишн арай хөдлөн байна. Харин за. Манай өөрөө жоохон гэрэл муутай. Аа. Тэгэж амар байхгүй. За. Хой хөнгөн буудуулч те. За бэлэн үү. Зүгээр үгээ хэл. Бэби. ха. Үгээ хэлээч. А за. За тэгээ та бүхэн минь ирж буй 2025 онд амжилт бүтээлээр дүүрэн аз жаргалаар дүүрэн 2025 онд тэгээд бүгд юу санасан бүх хүслээ бүгднийг биелүүлээрэй гэж та бүхэндээ хэлмээр байна. За тэгээ бүгдээр нь аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг манай гэр бүлийн зүгээс хүргэж байна. Оо хоёул юм бичихгүй юм уу? Дараа нь. За дараа бич. За бэлэн үү? За энэ миний охины толгойг нь оноод хэдэн минут вэ? 1 минут. 30. Охиныхоо толгойг. Өнгөрсөн жил өстой халиа цалгиатай байсан. Миний над руу буудаад шампанск. Би хоёуланг за. Би охиныг тэвэрсэн. За. Оо буцаа ингэдэг. Оо буцаа ингэдэг. Оо буцаа ингэдэг. Охой юу ингэдэг охой. Манай буучлаа. Мэдэхгүй манай буудцаа юм. Будсан шүү, будсан шүү. Манайх түрүүлж алхана. Тийм, манайх үргэлж түрүүлж алхдаг. Сар шинэдээ сайхан шилнээрэй. За, тэгээд ирж буй хулган туулай луу могой ирж буй луу жил. За, бүгдээрэнд нь шинэ оны мэнд хүргэе. Шинэ оны мэнд хүргэе. За, тэгээд бүгдээрэнд нь ийм хөөрхөн хүүхэдтэй болсон гоё жил байлаа. За, би ингэ бэлэг. Түрүүн алга болоод байсан. байсан. Хөрхөн түрүүлж өгсөнд баярлалаа гээд өчүүхэн бэлэг авсан юм аа. Ямар гоё. Ваа, миний За, охиноо шогж бэлгээ задлаад утсан чи. За, бэлгээ задлаа. За, шинэ оны мэнд. А, үг хэлсэн үү? Энэ ямар учир утгатай юм бэ? Хос юм уу? Нөө. За. Охиноо тэвэрч яах вэ? Миний охин хэвтэж байгаарай. Хөдөлжиг үзье. Аа. Яана, манай шукатай охины шука нүүдэл. Яасан. Тэгээд тэнэгтэд үүнээ суугаад энэ. Хөөе найз. Сая шамбаасаг буудуулахад миний хөл таны толгоон дээр ирчихсэн. Оо, одоо найдах чинь. Тэнэгтсэн. Тэгээ энэ Ийшээ ийшээ. Пелешка надтай зуураад байна. Үсээ авч. Үсээ дээшээ өргөч чи. Хараа, тэр харж байгааг нь хараа. Арай жоохон дээшээ зүүх үү? За, ингээл зүүч та. Юм гэж зүүсэн үү? Юм нэ. За, яаж байгаа бид хоёр энд армаа тэглэж байна. Байж байгаа ээжээ. За. Чи. Та тэгэхээр намайг Пандора авмаар байсныг яаж мэдсэн? Би угаасаа мэддэг. Нөгөө тал наана оо таавцсан. Огч би. 50. Чи эргэцэн байна. Өө, тийм шүү дээ, эргээд доош харчихсан. 50 л та би. Тэр. За, наана. Уурлуулж байгаа л бэлэг өгчөж шүү дээ. Би ч гэхдээ таныг мэдээд ирсэн. За. За, юм байна. Тийш тэр. Хартаа. Тийш тэр гоё ярагдчих маа. Маань тэг ингээд дууслаа. Тэгээ та бүхэн маань влогийг үргэлжлүүлээд гоё үзээрэй. Бүгдээрэнд наад жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Бүгдээрээ баяртай. Bye bye. Шинэ оноо сайхан тэмдэглээ. Bye bye. Цаашаа цаад камер руугаа..